Юуны өмнө энэ сайхан нэвтрүүлгийн анхны зочин болж орж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд одоо намайг Дэмсүрэнгийн Долгормаа гэдэг. Тэгээд дуучин мэрэгчлээ. Тэгээд миний дууны уран бүтээлийн санд одоогоор Бурхан намын сэдэвтэй 10 гаруй дуу хэдийнэ би болсон байна. Тэгээд энэ одоо бүтээлүүдээс онцлон оролцохоосондоо баяртай байна. За эдгээр бүтээлүүд маань хэвчлэн одоо Бурханы сэдэвтэй дуунууд түүнээс одоо хамтарч уран бүтээл хийсэн бүтээлчид маань хэвчлэн одоо голчлон хөгжмийн зохиолч Шатрын Үлзий баяр, Цэн Эрдэнэт, Төвшин Түр гэх мэтчлэн хөгжмийн зохиолч хүмүүс байгаа. Яруу найрагчид нь бол доктор соёл урлагийн сургуулийн доктор Даваасүрэн гэж одоо голчлон ихэнх бүтээлийн маань шүлгийг бичиж өгсөн одоо яруу найрагч хүн байна. Тэгээд миний уран бүтээл бас хинхийн одоо ингээд гаднаас санал байдлаар орж ирдэг. Энэ дуу та дуулаач гэсэн байдлаар зарим нэг бүтээлээ болохоор би яг өөрөө жишээ нь Янжин Самбархан зориулан яг өөрөө одоо шүлгийн захиалаад аян бүтээлгээ дуулсан бүтээл байдаг. Бурхны одоо номд байдаг хүмүүс багштай зориулан бүтээл хийлэгдэг. Тэрхүү бүтээлийг одоо хотогт хувилгаадад ч юм уу, өрөмбүүчийн нарт ч юм уу зориулсан дуугийн санаандгүй би бас дуулсан байж таардаг. Тийм бүтээлүүд хвчлэн занхлан байдаг миний уран бүтээлд. Мэдээж учир шалтгаангүй тохиолддог нэг ч зүйл байдаггүй гэж би боддог. Тэрэнд маш гүн бат итгэлтэй байдаг. Тэгээд энэ олон сайхан Бурхны дуу одоо 10 гаруй дуу дуулагдсан байна гэдэг болол санаандгүй зүйл гэж би огт боддгоо. Тэгээд яагаад энэ олон сайхан бүтээл дуулагдсан бэ гэхээр миний өвөөгийн одоо ач буян гэж би боддог. Миний одоо аавын маань өвөө Чойжил гэж хүн байдаг. 92 нас хүртлээр одоо яг энэ төв гандан хийдэд манал бурхыг нэг манлайлан уншид одоо унзад лам хийж исэн Чойжил гэж хүн байдаг. Төв аймгийн Лүн сумын харьяатай хүн байдаг. Тэгээд тэр өвөө маань одоо өвөөтэйгээ бид нэр хамт амьдардаг байсан. Тэгээд намайг яг дөнгөж төрхөөс гарахад яг дарих бурхныг одоо уншиж таарад. Тэгээд би бас гэртээ өлгийтэйгээ ирж исэн тийм төвхтэй. Тэгээд тэр одоо бурхан номын орчинд өссөн маань, төрсөн маань тэгээ одоо хүртэл бурхан номтой цаашгүй одоо бясалгал хийж ингэж одоо бурхан номыг дээдлж байдагтай маань холбоотойгоор энэ сайхан дуунууд дуулагдах хувь завшаан тохиосон болов уу гэж би боддгоо. Одоогоор яг ингээ бүтээлүүд донд маань хинхэн бас клипжүүлж бас амжаагүй байгаа. Клиптэй болсон одоогоор бол 2-3 бүтээл байгаа. Тэгээд энэ дондаас яг бүрэн төгс клиптэй болсон. Одоо 5 дагны Дагинсын дуулал хэмээх нэртэй дуу. Энэ дууны тухайд болохоор одоогоос 2 жилийн өмнө бүтчихсэн. Тэгээд надад яагаад ч ингээд Рембүүчи хотогт хувилгаадуудын тай холбоотой тэр хүмүүс тэдгээр хүмүүсийг магтан дуулсан ч юм уу эсвэл тэдгээр хүмүүс бурхтад зориулсан бүтээлийн одоо бүтээсэн доонод бас орж ирдэг. Тэдний нэг болохоос яг энэ Дагинсын дуулал хэмээх бүтээлийг миний нөхөр Шатрын Үлзий гэж хүн байдаг, хөгжмийн зохиолч. Тэгээд тэр хүнд одоо Эренбүүчи, Заваад амьд Эренбүүчи одоо энэ Дагинсуудад бүтээл туурал зориулах гэсэн юм аялгауг нь хийж өгнө үгээ санал тавьсан байдаг. Тэгээд одоо яг энэ дууг дуулах хувь тохиож исэн юм аа. Hãy subscribe cho kênh Ghiền Mì Gõ để không bỏ lỡ
Энэ 5 дагныг болохоор ер нь байнга ингээд дагнасад бурхад бууж ирдэг. Дагнсын болцтой өдөр гээд ханд дагнсын болцтой өдөр гэж ярьдаг шүү дээ. Тэгээд энэ дагна гэдэг 5 дагна бол яг энэ их болсон 600 хамаг амьтад маш их ивэл хайраа өгж идэг гэж би ойлгосон. Мэдээж энэ одоо гайхалтай бурхан намын доонуудыг зүгээр хоосон сэтгэлээр дуулаад иж болохгүй. Тэгэхээр би үг бүрийн одоо утгын чагтгийг шитгэж бүтээсэн байгаа зохиолчд маань аялгау бар ингээд бодож дээрээс одоо бууж ирсэн аялгаанууд байгаа гэж би бараг сэслэнд боддог. Тэгэхээр энэ болгоныг мэдээж хоосон сэтгэлээр хөрөхгүй хинт ч хөрөхгүй. Тэгэхээр гайхалтай нинжин сэтгэлийг одоо оршоож ээж маш гоё гэгээлэг байж ээж зүрх сэтгэлээ ариун байлгаж ээж дуулах хэрэгтэй гэж боддог. Тэгээд тэр тусмаа одоо эдгээр дуунууд болохоор би нөгөө багасаа өвөөгөө шүтэж өссөн гэр бүлээрээ. Тийм учраас маш хүндэтгэлтэй. Тэгээд маш олон бурхан намын судрууд орон гэрт минь байдаг өссөн учраас мэдээж одоо бурхан буддын намыг бодлол маш хүндэлдэг. Миний язгуур одоо монголчуудын угаасаа язгуур шүтлэг бол буддын бурхан нам байдаг. Минийх ч юм уу ялгаагүй тийм. Тэгээд би одоо бас миний амьдрал ч гэсэн яг нялх үеэс маань эхлээд одоо хүртэл яг энэ бурхан намын амьдралаас салаагүй явж байгаа. Тэгээд одоо бурхан багшийн кинон дээр хүртэл саяхан сөүлд гардаг. Одоо өөрөд нь ингээд шав болохоор ирсэн. Одоо хүмүүсээс 5 сахилыг шаардаад тэгээ хэрвээ эдгээр сахилыг зөвшөөрч байвал миний шав болж болно гэдээ авдаг штэ тий бурхан багш. Тэгээд би ч гэсэн яг энэ ариа бол бурхны бясалгал хийдэг, байнга зүрх сэтгэлээ ариун байлгахыг хичээж явдаг. Түүний төлөө байнга одоо өдөр алган суралцж байдаг. Тийм болохоор эдгээр дуунуудыг одоо айл болох чадлаараа ойлгон ухаарч үг бүрийн ингэж хүнд хүрэх юмсан үг бүрээс нь одоо сонсож байгаа хүн болгоно сэрх болтгоо гэж бодож бясалгаж дуулдаг. Бид нар ингээд гэгэрлийн тухайд ярихад ингээд маш олон шашны урсгал байдаг ч юм уу тий хоорондоо ингээд эв төвжингүү байх магадaltaй байдаг. Гэхдээ би бодохдоо бол одоо йогийн багшийн курсын төгсөж илаа бодморийн зэрэг намыг уншиж дүүргэсэн. Тэгээ 20 Агнестийн гэгээ 21 ботыг бас уншиж дүүргэжсэн. Тэгээд ариа бодлын бясалгалаар одоо гэрэл аялгааны бясалгал би өөрөө хийдэг. Тэгээ энэ бүхнийг ингээд бүгдийг үзэхээр ингээд одоо нэг уулын оройд бил билээс нь гарч байгаа одоо яг нэг зүйлд явж байгаа зүйлээ өөр өөрсдийнхээ өнцгөөс өөр өөрсдийн шашин гэд нэрлэлчтэй юм байна да гэж би бодсон. Тэгээд өөрөө ер нь бид нар чинь нэг одоо гэгэрлийн намруул бүгдээрээ заманж яваа хүмүүс юм байна. Тэгээд угаасаа бид нар чи өөрсдөө бусад гэж байдаггүй гэж үздэг. Бурхан багшаас нэгэн хүн асуусан байдаг. Би яагаад ер нь заавал бусдыг хайрлах ёстой юм гээд. Гэтэл бусад гэж байдаггүй учраас бид бусдыг хайрлах ёстой юм а гэсэн сургаал байдаг. Тэгээд тэрийг одоо ингээд би бодоход гэгэрл гэдэг чинь ерөөсөө нэг байсан юм байна. Бусад гэдэг хүмүүс ч байдгүй бид нар өөрсдөө нэг байсан юм байна. Бүгд адилхан одоо аз жаргалыг хүсдэг, бүгд адилхан зовхыг хүсдэг. Тэгээд эцсийн бүлэгч ер нь бид бүгд бусад гэж байдгүй учраас их болсон 600 гэдэг амьтад чинь бүгд ихүр болж яваагүй удаа нэг ч удаа байдгүй гэж үздэг юм байна. Тийм учраас би яг одоо хүн болгонд ихийн сэтгэлээр эсвэл үрийн сэтгэлээр өрмөн байсан бол гэсэн сэтгэлээр хандаж авах хэрэгтэй байна гэдгийг ойлгоод тэгээд өдрөөс өдөрт тэр одоо ухамсараа уламт хэлж амьдралдаа хэрэгжүүлж явахыг хичээдгээ. Тэгээ амьдралдаа бас үлгэрлэн авч явж байгаа хамгийн одоо гол баттай хэлж чадах зүйл маань амтны амийг төвчдөг. Тэгээд амтныг хүртэл би яг өөрийн минь үрээс ялгаагүй, ихээс ялгаагүй гэсэн сэтгэлээр ханддаг маань одоо бурхны шишинтэй дүүх болоо гэж бодож байна.
За уран санд маань 2 цагаан дарихын магтууд байдаг. Тэгээд хоёулангийн хөгжмийн зохиолч Цэн Эрдэнэт ах одоо зохиосон байдаг. Дархийг одоо сэслэн сүслэн дуусан шалтгаан маань нэрийг маань бас долгормаа гэдэг. Тэгээд бас тэр нөгөө түрүүнд урьдчилсан лам өвөө маань яг имлгээс гараад төрөхөд цагаан дөрвөн лам манай гэрт ирж дараад цагаан дархийг хурж тараад тэгээд энэ охинд цагаан дарих буюу одоо долгор маа гэдэг нэрийг өгьё гэд тэгсэн байдаг. Тэгээ би анх баг залуудаа одоо хүүхэд байхдаа нэрэндээ бас жоохон сайн утга учрыг ойлгохгүй тийм ч дуртай хандж байгаагүй. Тэгээ том болоод утга учрыг ойлгоод ингээд үзэхээр маш гайхалтай, үргэлжийн 16-тай, тийм гоо үзэсгэлэнтэй. Тэгээ дээрэс нь маш нинжин сэтгэлтэй. Тэгээ дээрэс нь одоо нас буйныг уртдаг, уртнаас одоо удаан жаргал буян гişгийг хайрладаг. Тийм гайхалтай бурхан байсан юм байлээ. Тэгээд одоо нэрэндээ маш хайртай болсон. Тэгээд энэ гайхалтай одоо цагаан дарихуд 2 цагаан дарихын магтуудыг дуулсандаа үнэхээр баярлаж авдаг. Улам жарган буйныг тань өөрийн сэтгэлийн угаас дандаа баяасяа. Одоо та бүхэн зориулан онцлог сонгохныг дайрхийн дуу болохоор яруу найрагч шүлгийн болохоор доктор соёл урлагийн их сургуулийн багш Даваасарн гэж хүний зохиосон бүтээлээдэг. Тэгээд энэ хүн бас онцлог нь одоо лам хүн байсан. Тийм болохоор мэдээж утга яруу найргийн маш утга уянгатай яг номынхны үднэс бүгдийг ойлгож ухаарч бичсэн гэж би боддог. Тэгээд мэдээж хөгжмийн зохиолцсон Эрдэнэт ах маань маш гайхалтай тансаг аялгүй яг л одоо Деважинд ийм сайхан дуу хөгжим шилдэг бодлоо гэмээр сайхан зохиож гисэн. Тэгээд фонограмын болохоор Анир студ Алтан хоёрыг ах маань хөгжмийн найруулганд хийсэн. Тэгээд би бас өөрийнхөө чадлаар сүсэн дуулсан байдаг. Телевиз үзэж байгаа нийт монголчуудаа үзэгчдээ цагаан дарихын магт өгнөдөө анан гоё бясалган сонсоорой. Тэгээд өг бүрэн та бүхний амьдралд биежих болтугай гэж өрөөё.
Шүйсийн сонсоод үнэхээр сүсэг төрмөө би үргэлж арван зургатай үзэгсэн баган магтмоо би магтмоо би сайхан нэвтрүүлэгтээ урьсан та бүхэнд болон үзэгч таландаа бүгдээрэнд нь ажил өснө өөдрөг байж амар амгалан байж аз жаргалаар бэлхаж ажил өснө үргэлж галзахтай хэмэртэйж үргэлж сэрж сэхэрч явахын сайхан өрөөлийг өргөё. Өршөөлт бурхтын их минь очирт судлаа